Төгс хүчит Бурхны үгийн уншилгын дээжис. Бодиттой Бурхан бол Бурхан өөрөө гэдгийг чи мэдэх ёстой. Бодиттой Бурханы талаар чи юу мэдэх хэрэгтэй вэ? Бодиттой Бурханыг сүнс, үнэн бий болон үг бүрдүүлдэг бөгөөд энэ бол бодиттой Бурханы өөрийн жинхэнэ утга учир юм. Хэрв чи түүний зуршил, зам төлөвийг буюу үнэн биеийг л мэддэг бөгөөд сүнсний ажлын талаар болон сүнс махбодод юу хийдгийг мэддэггүй бол мөн хэрвээ чи бодиттой Бурхан дах Бурханы сүнсний ажлыг мэдэлгүй сүнс үг хоёрт л анхаарал хандуулж зөвхөн сүнсний өмнө залбирдаг бол бодиттой Бурханыг мэддэггүй гэдгийг чинь энэ нь баталдаг. Бодиттой Бурханы талаарх мэдлэг нь түүний үгийг мэдж туршлагаж ах. Ариун сүнсний ажлын дүрм журам, зарчмууд болон Бурханы сүнс махан биед хэрхэн ажилдгийг ойлгохоос бүрддэг. Иймд махан биедх Бурханы бүх үйлдэл нь сүнсээр удирдагддаг бөгөөд түүний хэлсэн үгс бүгд сүнсний шууд илэрхийлэл юм гэдгийг мэдхийг мөн энэ нь агуулдаг. Тиймээс хэрв бодиттой Бурханыг мэдхийг хүсвэл чи эхлээд Бурхан хүн чанар болоод бурханлаг чанараар хэрхэн ажилдгийг мэдэх хэрэгтэй. Энэ нь эргээд хүн бүхэнтэй холбоотой сүнсний илэрхийлэлтэй хамаатай юм. Сүнсний илэрхийлэлд юу хамаардаг вэ? Бодиттой Бурхан заримдаа хүн чанараар, заримдаа бурханлаг чанараар ажилдаг боловч эцэст нь альж тохиолдолд сүнсний зарилгаар хийгддэг. Хүмүүсийн дотор ямар сүнс байгаа нь тэдний гадаад илэрхийлэл болдог. Сүнс хэвийн ажилдаг боловч сүнсээр удирдуулахад хоёр хэсэг бий. Нэг хэсэг нь түүний хүн чанарын ажил, нөгөөх нь бурханлаг чанараар дамжсан түүний ажил. Чи үүнийг тодорхой мэдэх ёстой. Сүнсний ажил нөхцөл байдлын дагуу өөр байдаг. Түүний хүн чанарын ажил шаардлагатай үед сүнс энэхүү хүн чанарын ажлыг чиглүүлдэг. Харин түүний бурханлаг ажил шаардлагатай үед үүнийг хэрэгжүүлэхийн тулд бурханлаг чанар нь шууд гарч ирдэг. Бурхан бие махбодтойгоор ажиллаж, бие махбодтой харагддаг учраас тэр хүн чанар болон бурханлаг чанарын аль алинаар ажилдаг. Түүний хүн чанарын ажил нь сүнсээр удирдагддаг ба хүмүүсийн махан биеийн хэрэгцээг хангах, тэдний түүнтэй харилцах харилцааг сайжруулах, тэдэнд Бурханы бодит болон хэвийн байдлыг харах боломжийг олгох, түүнчлэн Бурханы сүнс махан биетэйгээр ирээд хүмүүсийн дунд хүнтэй хамт амьдарч, хүнтэй харилцаж байгаа гэдгийг харах боломжийг тэдэнд олгохын тулд байдаг. Түүний бурханлаг чанарын ажил нь хүмүүсийн амийг тэтгэж, тэднийг сайн зам мөрт чиглүүлж, хүмүүсийн зан чанарыг өөрчилж, махан биед буй ариун сүнсний дүр төрхийг харах боломжийг тэдэнд олгохын тулд байдаг. Үндсэндээ хүний амийн өсөлт нь бурханлаг чанар дах Бурханы ажил болоод үгсээр дамжин шууд биелдэг. Хүмүүс Бурханы бурханлаг чанар дах ажлыг хүлээн зөвшөөрсөн тохиолдолд л тэдний зан чанар өөрчлөгдөх ба тэгсэн цагт л тэдний сүнс ханана. Үүн дээр хүн чанар дах ажил буюу Бурханы хүн чанарын хариулга, дэмжлэг, тусламжийг нэмсэн тохиолдолд л хүмүүс Бурханы хүслийг хангаж чадна. Өнөөдөр яригдж буй бодиттой Бурхан өөрөө хүн чанар болон бурханлаг чанарын аль алинаар ажилдаг.
бодиттой Бурхны үзэгдэх байдлаар дамжуулан түүний энгийн хүн чанарын ажил, амьдрал болон түүний бүрэн дүүрэн бурханлаг ажил хийгддэг. Түүний хүн чанар болон бурханлаг чанар хоёр нэгдсэн байдаг бөгөөд аль альнийх нь ажил үгээр дамжин хэрэгждэг. Хүн чанараарч бай, бурханлаг чанараарч бай, тэр үг хэлдэг. Бурхан хүн чанараар ажиллахдаа тэр хүний хэлээр ярьдаг. Ингэснээр хүмүүс ойлгож харилцах юм. Түүний үгс нь илэн далангүй хэлэгддэг ба ойлгоход хялбар учраас тэдгээр нь бүх хүмүүст хүрдэг. Тэр хүмүүс өндөр мэдлэгтэй эсвэл боловсрол муутай байхаас үл хамааран тэд бүгдээрээ Бурханы үгийг хүлээн авч чадна. Бурханы бурханлаг чанарын ажил нь ч мөн үгээр дамжин хийгддэг боловч энэ нь хангалтаар дүүрэн, амиар дүүрэн байдаг бөгөөд хүний санаагаар сэвтээгүй, хүний шилэлт сонголтыг агуулдаггүй, хүний хязгаарт захирагддаггүй, ямар ч энгийн хүн чанарын хязгаараас гадна оршдог. Эдгээр нь мөн л хүний махан биеэр хийгдэх боловч энэ нь сүнсний шууд илэрхийлэл юм. Хэрэв хүмүүс Бурханы хүн чанарын ажлыг нь зөвхөн хүлээн зөвшөөрвөл тэд өөрсдийгөө тодорхой хүрээнд хорих ба тэдэнд өчүүхэн төдий өөрчлөлт гаргахын тулд урт удаан хугацааны харьцалт, засалт, сахилга бат шаардагдах болно. Ариун сүнс дэргэд байж ажиллаагүй бол тэд үргэлжил бах байдагтаа эргэн орох байсан. Бурханлаг чанар дах ажиллаар л дамжуулан эдгээр эмгэг дутагдлыг залруулж болох ба тэр үедэл хүмүүс бүрэн төгс болгуулдаг. Байнгын харьцалт, засалтын оронд хэрэгтэй байгаа зүйл бол эерэг талаас хангах буюу бүх дутагдлуудыг залруулахад үгийг ашиглах, хүмүүсийн бүх байр байдлыг ижлэхэд үгийг ашиглах, тэдний амьдрал, тэдний айлдвар бүр, тэдний бүх үйлдэлийг чиглүүлж, тэдний цаад санаа, учир шалтгааныг илчлэхэд үгийг ашиглах юм. Энэ нь бодиттой Бурханы бодит ажил юм. Тиймээс бодиттой Бурханд хандах хандлагаараа чи түүнийг хүлээн зөвшөөрч таньснаар түүний хүн чанарын өмнө захирагдах ёстой. Цаашлаад чи бурханлаг ажил болон үгийг хүлээн зөвшөөрч дуулууртай байх ёстой. Бурхан махан биеийг олсон нь Бурханы сүнсний бүх ажил болон үгс нь түүний энгийн хүн чанараар дамжин бие махбод болсон Бурханы махан биеэр дамжин хийгддэг гэсэн үг юм. Өөрөөр хэлбэл Бурханы сүнс нь түүний хүн чанарын ажлыг чиглүүлж махан бие дэх бурханлаг чанарын ажлыг гүйцэтгэдэг бөгөөд бие махбод болсон Бурханаас чи хүн чанар дах Бурханы ажил болон бүрэн дүүрэн бурханлаг ажлын аль алийг харж чадна. Энэ нь бодиттой Бурхан бие махбодтой гарч ирэхийн жинхэнэ ач холбогдол билээ. Хэрэв чи үүнийг тодорхой харж чадаж байвал чи Бурханы бүх хэсгүүдийг холбож чадах бөгөөд түүний бурханлаг чанарын ажлыг хэтэрхий чухалд үзэж түүний хүн чанарын ажлыг хэтэрхий орхигдуулахаа болж чи хэтэрхий туйлшрахгүй мөн ямар ч тойруу замаар явахгүй байх болно. Ерөнхийдөө бодиттой Бурхан гэдэг нь сүнсээр үдирдүүлсэн түүний хүн чанар болон бурханлаг чанарын ажил нь түүний махан биеэр илэрхийлэгдэх бөгөөд ингэснээр хүмүүс түүнийг ойлгомжтой, үнэн бодит жинхэнэ болохыг харж чадна. Хүн чанар дах Бурханы сүнсний ажил нь шилжилтийн уюуттай. Хүн чанараа төгс болгосноор тэр өөрийн хүн чанараа сүнсний өдөрдмжийг хүлээн авах боломжтой болгосон. Үүний дараа түүний хүн чанар нь чуулгануудыг хангаж хариулах чадвартай болсон.
Энэ бол Бурхны энгийн ажлын илэрхийлэл юм. Тиймээс хэрвээ чи Бурхны хүн чанарын ажлын зарчмыг тодорхой ойлгосон бол Бурхны хүн чанарын ажлын талаар үзэлтэй болох нь юу л бол? Бусад зүйлсээс үл хамааран Бурхны сүнсэнд буруу байдаггүй. Түүний зөв бөгөөд ямар ч алдаагүй. Тэр ямар ч зүйлийг буруу хийхгүй. Бурханлаг ажил бол хүн чанарын хөндлөнгийн оролцоогүй Бурхны хүслийн шууд илэрхийлэл юм. Энэ нь төгс болдоггүй, харин сүнснээс шууд ирдэг. Гэсэн ч өөрийн энгийн хүн чанарын улмаас тэр бурханлаг чанараар ажиллаж чадна. Энэ нь огтхонч ер бусын зүйл биш бөгөөд энгийн хүнээр хийгдэж байгаа мэт харагддаг. Махан биеэр дамжуулан Бурхны үгийг үндсэндээ илэрхийлэхийн тулд махан биеийг ашиглан Бурхны сүнсний ажлыг гүйцээхийн тулд тэрээр Тэнгэрээс газар руу ирсэн. Өнөөдөр бодиттой Бурхны талаарх хүмүүсийн мэдлэг хэтэрхий нэг талыг барьсан хэвээр бөгөөд бие махбодуулсан Бурхны ач холбогдлын талаарх тэдний ойлголт хэтэрхий өчүүхэн байсаар байна. Бурхны махан биеийн тухайд гэвэл түүний ажил болон үгээр дамжуулан хүмүүс түүний сүнс маш ихийг агуулдаг бөгөөд тэр бол маш баялаг гэдгийг хардаг. Гэвч үүнээс үл хамааран Бурхны гэрчлэл эцсийн дүндээ Бурхны сүнснээс ирдэг. Бурхан махан биетэйгээр юу хийдэг? Тэр ямар зарчмаар ажилдаг? Тэр хүн чанараар юу хийдэг? Бурханлаг чанараар тэр юу хийдэг гэх мэт. Хүмүүс энэ талаар мэдлэгтэй байх ёстой. Өнөөдөр чи энэ хүнийг бишрэн шүтэж болно. Гэвч үнэндээ чи сүнсийг шүтэж байгаа юм. Хүмүүс бие махбод болсон Бурхны талаар дор хаяж ийм мэдлэгтэй байх ёстой. Үүнд махан биеэр дамжуулан сүнсний мөн чанарыг мэдэх, махан биедэх сүнсний бурханлаг ажил болон хүн чанарын ажлыг мэдэх, махан биедэх сүнсний үг, айлдвар бүрийг хүлээн зөвшөөрөх, Бурхны сүнс махан биеийг хэрхэн удирдах, хүч чадлаа махан биед харуулдгийг ойлгох болно. Өөрөөр хэлбэл махан биеэр дамжуулан хүн Тэнгэр дэх сүнсийг мэдэж авдаг. Хүмүүсийн дундах бодиттой Бурхны өөрийн дүр төрх нь хүмүүсийн үзэлдэх тодорхойгүй Бурхныг арилгасан. Бодиттой Бурхныг өөрийг нь хүмүүс бишрэн шүтэх нь тэдний Бурханд хандах дуулууртай байдлыг нэмэгдүүлсэн. Мөн Бурхны сүнсний махан биедэх бурханлаг ажлаар болон махан биедэх хүн чанарын ажлаар дамжуулан хүн илчлэл болон хариулгыг хүлээн авч түүний амь зан чанарт өөрчлөлт гардаг. Зөвхөн үүндэл сүнс махан биед ирсний жинхэнэ утга учир оршихва. Ингэснээр хүмүүс Бурхантай холбогдож Бурханд итгэж найдан Бурхны талаарх мэдлэгийг олж авна. Үндсэндээ хүмүүс бодиттой Бурхны талаар ямар хандлагатай байх ёстой вэ? Бие махбод болсон Бурхны талаар, үг махан биед биелэлээ олсон талаар, Бурхны бие махбодоор илэрсэн талаар болон бодиттой Бурхны үйл хэргийн талаар чи юу мэдэх вэ? Мөн өнөөдөр үндсэндээ юуны тухай яригдж байна вэ? Бие махбод болсон Бурхан, үг махан биед биелэлээ олох, Бурхан бие махбодтойгоор илэрсэн эдгээр бүх зүйлсийг ойлгох хэрэгтэй. Өөрсдийн сүнсний өндөр болон эрен үед үндэслэн та нар эдгээр асуудлуудыг аажмаар ойлгож авах ёстой. Амийн туршлагынхаа явцад
Та нар эдгээр асуудлуудыг аажмаар ойлгож явах ёстой ба тодорхой мэдлэгтэй байх ёстой. Хүмүүс Бурхны үгийг мэдрэх үйл явц нь махан биед Бурхны үг гарч ирэхийг мэдэхтэй ижил үйл явц юм. Хүмүүс Бурхны үгийг хэдий ч нэх мэдэрнэ. Тэд Бурхны сүнсийг төдий ч нэх мэдэх болно. Бурхны үгийг мэдэрснээр дамжуулан хүмүүс сүнсний ажлын зарчмыг ухаарч бодиттой Бурхныг өөрийг нь мэдэж авдаг. Үнэн дээр Бурхан хүмүүсийг төгс болгож олж авах үедээ тэр тэдэнд бодиттой Бурхны үйл хэргийг мэдэгдэж байдаг. Бие махбод болсон Бурхны бодит ач холбогдлыг хүмүүст харуулж Бурхны сүнс хүний өмнө бодитоор илэрсэн гэдгийг тэдэнд харуулахын тулд тэр бодиттой Бурхны ажлыг ашиглаж байгаа. Хүмүүс Бурхнаар авахуулж Бурхнаар төгс болгуулах үед бодиттой Бурхны илэрхийлэл тэднийг байлдан дагуулж бодиттой Бурхны үг тэднийг өөрчилж өөрийн амийг тэдэн дотор өгч тэр юу болох, тэр хүн чанарын хувьд хэн болох, эсвэл тэр бурханлаг чанарын хувьд хэн болохын аль алинаар гэдгээр тэднийг дүүргэж түүний үгийн мөн чанараар тэднийг дүүргэж түүний үгийг амьдран харуулахад тэднийг хүргэдэг. Бурхан хүмүүсийг олж авах үедээ хүмүүсийн дутагдaltaй байдалтай харьцахын тулд тэдний тэрслүү зан чанарыг шүүж илчилэхийн тулд бодиттой Бурхны үг айлдварыг голчлон ашиглан хийдэг ба хэрэгтэй зүйлээ олж авахд тэднийг хүргэж Бурхан хүмүүсийн дунд ирсэн гэдгийг тэдэнд харуулдаг. Хамгийн чухал нь бодиттой Бурхны хийсэн ажил нь хүн бүрийг сатааны нөлөөнөөс аварч бохир заваан газраас тэднийг холдуулж тэдний ялзарсан зан чанарыг зайлуулж байгаа. Бодиттой Бурхнаар авахуулахын хамгийн гүн гүнзгий ач холбогдол нь бодиттой Бурхныг үлгэр жишээ дөөрэллээ болгон энгийн хүн чанараа амьдран харуулж түүний хийсэн бүхнийг хэрэгжүүлж бодиттой Бурхны үг шаардлагуудын дагуу өчүүхэн төдийж хазайлт холдолтгүйгээр хэрэгжүүлж түүний хүссэн юугч биелүүлэх чадвартай байх явдал юм. Ийм байдлаар Бурхан чамайг олж авах болно. Бурхан чамайг олж авах үед чи зөвхөн ариун сүнсний ажлыг эзэмшихгүй. Ихэнхдээ чи бодиттой Бурхны шаардлагыг амьдран харуулах чадвартай байна. Ариун сүнсний ажилтай байна гэдэг нь чамд ам байна гэсэн үг биш. Гол зүйл нь чи бодиттой Бурхны шаардлагын дагуу үйлдэж чадах уу, үгүй юу гэдэг бөгөөд энэ нь Бурхан чамайг олж авч чадах эсэгтэй холбоотой. Эдгээр зүйл нь махан биедэх бодиттой Бурхны ажлын хамгийн том утга учир юм. Өөрөөр хэлбэл Бурхан үнэхээр бодитоор махбодоор гарч ирж хүмүүст тодорхой амьд харагдаж махан биеэр сүнсний ажлыг бодитоор хийж махан биеэр хүмүүст үлгэр дуурай болсноороо бүлэг хүмүүсийг олж авдаг. Бурхан махан биетэй ирэх нь үндсэндээ хүмүүст Бурхны жинхэнэ үйл хэргийг харуулах, хэлбэр төрсгүй сүнсийг махан биед бодит болгох, түүнийг харах, хүрэх боломжийг хүмүүст олгох юм. Ийм байдлаар түүгээр бүрэн дүүрэн болгуулсан хүмүүс түүнийг амьдран харуулж, түүгээр авахуулж, түүний зүрх сэтгэлийн араас явах болно. Хэрвээ Бурхан зөвхөн тэнгэрт ярьж газар дээр бодитоор ирээгүй бол хүмүүс Бурхныг мэдэж чадахгүй байж хоосон онол ашиглан Бурхны үйл хэргийг номлож л чадах ба Бурхны үгийг бодиттой болгож чадахгүй. Бурхан өөрийн олж авсан хүмүүстэй үлгэр жишээ болон үйлдэхийн тулд л газар дээр ирсэн. Зөвхөн ийм байдлаар л
Хүмүүс Бурхныг үнэхээр мэдж, Бурханд хүрч, түүнийг харж чадах ба зөвхөн тэр үед л Бурхан чамайг жинхнээсээ олж авах болно.